Сайн байна уу? Энэхүү бичлэгээр дуустай дээр ажлын гүйцэтгэл хэрхэн орлох талаар танилцуулах болно. Тухайн 7 хоногт төлөвлөсөн ажлаа хугацаанд нь гүйцэтгэж дууссан бол ажлынхаа гүйцэтгэл буюу тайлангаа мөн дуустай дээр оруулах хэрэгтэй байгаа. Үүний тулд та юуны өмнө өөрт хамгийн хялбар байх дараах алхмуудын аль нэгийг сонгож гүйцэтгэл оруулах ажлаа хайх хэрэгтэй. 1-р Task Management функц руу орж фильтр буюу шүүлтүр ашиглаж гүйцэтгэл оруулах ажлаа хайх. 2-р Montas функц руу орж гүйцэтгэлийг нь оруулах ажлаа нэрээр нь хайх. 3-р Weekly Reporting функц руу орж This Week Plan Task буюу энэ 7 хоногт төлөвлөсөн ажлууд гэсэн чагсаалтаас гүйцэтгэлийг нь оруулах ажлаа хайх. 4-р Тус функцийн Next Week дээр дарж My Tasks-аас гүйцэтгэлийг нь оруулах шаардлагатай идэвхтэй ажлуудаа шүүж харах боломжтой. Хэрэв сүүлийн 2 аргын аль нэгээр нь ажлаа хайсан бол ажлын нэрний харалтаа зүүн талд байрлах суман дээр дарж Perform Task дээр дарснаар гүйцэтгэл оруулах маягтыг шууд нэх боломжтой. Харин дээрх 4 аргын аль нэрийн ч ажлаа хайсан ажлын нэр дээр дарж орсноор тухайн ажлын дэлгэрэнгүй мэдээлэл бүхий тарих талбар гарч ирэх болно. Тухайн ажлыг ямар алгоритмаар ямар татамжтай төлөвлөснөөс хамаарч хүснэгтийн мэдээлэл өөр өөрөөр харагдах болно. Хүснэгтийн ерөнхий мэдээлэлд ажлын код, нэр, хариуцагч ажилтны нэр, үе шатны эхлэх болон дуусах хугацаа, ажлын процесс буюу явц, акшн буюу ажлыг гүйцэтгэх үйлдэл гэсэн мэдээлэлүүд байх болно. Мөн ажлын гүйцэтгэлийг оруулаагүй бол процесс нь улаан өнгөтэй, гүйцэтгэж буй бол шар өнгөтэй, гүйцэтгэлийг бүрэн оруулсан бол ногоон өнгөтэй харагдана. Өөрийн гүйцэтгэлийг оруулах гэж буй ажлын алгоритмын үе шат эсвэл давтамжийн харалтаа байрлах Perform Task дээр дарж ажлын гүйцэтгэлийг оруулах маягтыг нээнэ. Харин давтамжтай төлөвлөсөн ажлын гүйцэтгэл оруулах бол тухайн 7 хоногийн эхлэх болон дуусах хугацаагаар давтамжит ажлаа сонгон Perform Task дээр дарна. Олон үе шат бүхий алгоритмын дагуу төлөвлөсөн бол тухайн алгоритмын үе шатуудаас өөрийн гүйцэтгэсэн үе шатны харалтаа байрлах Perform Task дээр дарж ажлын гүйцэтгэлийг оруулах маягтыг нэх боломжтой. Ингэснээр ажлын гүйцэтгэлийг оруулах маягт гарч ирнэ. Энэхүү маягт нь тухайн ажлыг анх үйл ажиллагааны төлөвлөгөөнд төлөвлөхдөө таны сонгосон алгоритмын маягтууд байх учир гүйцэтгэл оруулах талбар нь харилцан адилгүй байна. Маягтын дагуу ажлын гүйцэтгэл оруулах талбар бүрт гүйцэтгэлээ шивж оруулах эсвэл ажлын холбоос линкээ оруулсны дараа үе шат бүрийн баруун талд байрлах төлөвийг өөрчилж гүйцэтгэлээ баталгаажуулан хадгалах төвч дээр дарна. Төлөвийг өөрчлөлгүй хадгалах төвч дээр дарвал ажлын явц шар өнгөтэй буюу хийгдэж буй төлөвтэй болохыг анхаарна. Мөн ажлын гүйцэтгэлийн тайлангаа хэвлэх төвчтэй дарж хэвлэж гарах боломжтой. Сэтгэгдэл хэсэгт та харилцан хамааралтай босад ажилтны ажлын гүйцэтгэл дээр нэмэлт санал, зөвлөмж сэтгэгдэл бичиж үлдээх боломжтой байгаа. Ингээд та гүйцэтгэлийн оруулж хадгалах төвч дээр дарснаар ажлын явц нь ногоон өнгөтэй буюу гүйцэтгэсэн төлөв чиглэж ажлын гүйцэтгэлээ амжилттай оруулах юм. Танд амжилт хүсье.